Юбилейчлүүдтэй хамтдаа үзэгч та бүхэндээ сайхан өглөөний мэндийг хүргэе. Өдөр бүр үзэгч танд хүрдэг кофе үе цай ярилцлагын нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид бүхэн зочин хоймортой Европын орнуудыг төдийгүй Монголда бас хэрэглэгчдийн гоо сайхан эрүүл мэнд ахуйн бүтээгдэхүүнүүдээр одоо чанарыг гайхуулж байгаа нэгэн компани хамт олон нэг урьсан байгаамаа. За юуны өмнө та бүхэнд өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр Орсын албаны улсын Forest Group-ийн Монгол дахь салбарын төлөөлөгч, үүсгэн байгуулагч Нар Мандах, за мөн хэрэглэгч Төмөрх Хуяг, за мөн лидер Отгонц Зэмрэмэд хүрэлцэн ирсэн байгаамаа. За би нэвтрүүлгийг ихэнд онцолж хэллээ. Одоо Монголдо төдийгүй Европын орнуудад одоо энэ гоо сайхан, эрүүл мэнд, ахуйн бүтээгдэхүүн чанараар олон харахгүй хэрэглэгчдийг гайхшруулж байгаа, маш өндөр сэтгэлийг хүлээж байгаа юм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энэ гайхалтай групп бас хизээ хаана үүсгэн байгуулагдав? Монголд бас хизээ үйл ажиллагаагаа явуулж эхэлвэ? Энэ талаар яриага эхлүүлье. За сайн байцгаана уу? Forest Орсын холбооны улсын одоо Forest компани 2006 онд анх байгуулагдсан. За ингээд 2006 оноос хойш өнөөдөр 14-15 жил дэлхийн зах зээлд уламжлалт худалдаагаар явж байна. Уламжлалт худалдаагаар одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгэхэд 2018 онд шууд худалдаанд шилжсэн байна. За ингээд 2019 оны 10 сард Монголд анхудаа албан ёсоор одоо орж ирж үйл ажиллагаагаа явуулж байгаа. Өөрөөр хэлбэл Монголын одоо аж ахуйн нэгж тийм ээ гайл татвар бүхэл хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа юм компани байна. За Forest Group-ийн юугаараа одоо дав юм гэхээр зэрэг өөрөө үйлдвэрлэгч компани. Яг одоо өөрөө үйлдвэрлэгч, Орсын үндэсний үйлдвэрлэгч юм компани. За өөрийн 3 үйлдвэртэй. Пер мотод нэг үйлдвэр нь байдаг, Москвад нэг үйлдвэр нь байдаг, за гадаадын одоо орнд нэг үйлдвэр нь байдаг. За ингээд ерөнхийдөө Forest компани болохоор ерөөсөл дэлхийн зах зээлд Орс орны зэрлэг ургамлаар хийсэн, эми ургамлаар хийсэн бүтээгдэхүүнүүдийг дэлхийд дахинд түгээхээр дэлхийд дахинд одоо таниулахаар ингэж одоо шууд худалдаанд шилжиж орч гэсэн юм компани баг. Өөрөвлөл байгалийн гаралтай, дандаа одоо ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүд 100% одоо натурал бүтээгдэхүүнүүд гэсэн үг. Дэлхийн зах зээлд бол бас үйл ажиллагаа явуулаад удаж байгаа юм аа. Монголд бас орж ирээд төдийлөн удаагүй байгаа хэрнээ. Бүсгүйчүүдийн сайжруулалт нэлээд хөөрхөж байгаа гэдэг нь маш сайн мэднэ. Тэгэхээр Price одоо энэ группийн яг одоо бүсгүйчүүдийн сонирхож байгаа хамгийн эрэлттэй байгаа бүтээгдэхүүн яхаа арга байна. Коктейл гэж сонссон. Тэгэхээр лидер Атханц зэрэгтээс бас энэ коктейлийн манай бүсгүйчүүдэд илүү дэлгэрэнгүй танилцуулж өгнө гэж хүсэж байна. За. Өдрийн төлөвлөгөөний манай энэ тарах бүтээгдэхүүн бүтээл ерөнхийдөө одоо Монголд 2 жил борлуулагдаж байгаа тийм хүмүүс маш сайн мэддэг болсон. Ингээ 3 төрлийн коктейл байдаг. Шоколадтай, ванильтай, гүзгүзтэй, амтн л өөр. Тийм манай коктейл нь болохоор зэрэг зөвхөн турахаас гадна маш нөгөө эрдэс минерал хоол хүнсээсээ авч чадахгүй байгаа витамин тийжэлэдэг. Маш сайн. Нөгөө хүний хэрэгцээгээрээ нөгөө өдөрт авах нормоор бидээ агуулх хэмжээнийхийг нөгөө яг өдрийн норм дотор орцсон байдаг байхгүй юу? Одоо Д хичээл бид нар дандаа тустаа уудаг тий. Одоо нэг одоо өглөө 300 г усандаа нөгөө коктейлээ найруулж байгаа шүү дээ. Тэгтэл бид нар өдөртөө авах бүх витамин тийжэлээ авцсан байдаг юм. Дархлааг маш сайн дэмжиж өгдөг. Тэгээд турах үйлсгээтэй хоолны дуршил бууруулна. Нэг ингэж ингэ коктейлийг уугаад ингэ турж байгаа хүмүүст бол ерөөдөө нэг ядарч мадраал тех үлсэж юмсэл ингэ нэг зовоод тах шаардлага юу нэг хэцүү юм бол байдаггүй. Тэгэл энэ 3 төрлийн коктейл юм амтан л өөр болохоос дотроо энэ шоколадтай коктейл болохоор зэрэг стрессийн тархалтай хүмүүст аягүй чухал юм гээ. Одоо тарих аягүй гоё амрааж өгдөг гэсэн үг. Ванильтай нь болохоор зэрэг нөгөө одоо гоо сайхан талтай илүү одоо нүү арс чангална, нүүр гоё гоё төлгөр болно. Гүзэлцгэнтэй нь болохоор зэрэг одоо хөвлийн талбартай хүмүүсэд нь шүү дээ. Тэрэндээ арай илүүгээд яг нөгөө нэг өөр өөр амтнаас ашилтгаалаад үйлчлэгэнд бас жоохон юу байгаа юм. Стресстэй арс гүзний хөвлийн талбарт гэж 3 янзаар ууж байгаа. Тэгэд энэ хоёр коктейл дээрээс хамт энэ цай уудаг юм. Энэ хоёр төрлийн цай байгаа. Энэ болохоор гиберслим гэдэг болохоор зэрэг дотор хөөхийг аягүй санч тааж өгнө. Одоо нөгөө илэгний өөхлөлттэй тий. Гэт нөгөө дотор өөхлөлтүүд аягүй их байдаг шүү дээ. Тэрийг аягүй санч таа. Дээрээс нь хаван аягүй сан хөөж өгдөг. Энэ коктейлтэй заавал хамт уух хэрэгтэй байдаг байхгүй юу? Энэ хеделика гэдэг энэ цай болохоор зэрэг юу өглөө ороод уу гэд 5 цул эргэтэн нарийн бүдүүн гэдсийг цэвэрлдэг юм. Тэгэхээр нөгөө нэг энэ хід маань хавсарж агаад биенийхээ нөгөө биенийгээ дэмжиж өгч дээ гэсэн үг байхгүй юу? Нөгөө турах явц маань илүү
сайн явагдана гэсэн үг гэдгийг. Тэр альваа бас энэ турах бүтээгдэхүүнүүд юм химийн арилга орохгүй гэдэг. Танаа бүтээгдэхүүний хувьд бол 100% байгалийн гаралтай жимснээс бүтсэн. Тэгээд таны хувьд бас өөрөөр хэрэглээд үр дүнгийн бол маш сайхнаар мэдэрсэн гэж бас энэ талаар хуваалцсан. Аха. За баярлалаа. Би нөгөө нэг 85 байсан. Одоо ингээд нөгөө нэг ерөөдөө 35-аас дээш насныхан тий төрхөөрөө зэрэг ингээд агвих жин нэмж төрж байгаа тий. Тэгээд дээрэс нь нөгөө нэг нөгөө жингээ нөгөө удаан бас нэг 2 жил хүүхдээ хүүлэл ингээл байж байгаа хэвчээ нөгөө өөх маань хатуужаад ерөөдөө 85 хилээс эхэлтэй бол бас 3-4 жил явцсан л да. Нөгөө бүр тэрэндээ эвлэрсэн байт юм билээ. Одоо яг нөгөө нэг тэр заавал нөгөө өөрөө мэдэх болохоор зэрэг. Тэгээ би одоо яг энэ 6 сарын 25-наас одоо нэг сар гарны өмнө шүү дээ. Тэр нь 6 сарын 25-наас яг өөрөө энэ бүтээгдэхүүнээ хэрэгэлсэн яг нөгөө өөр дээрээ туршаад борлуулахаасаа гадна би бас нөгөө нэг өөрөө үр дүнгээ хүнд ингээд коктейл авчихсан өөрөө бүх бүрэнки байх цай хөцсөн байгаа юм чи тэгээд нөгөө ажилласаа ч болоод өөрөө яг ингээд туурай өөр дээрээ үр дүнгээ гаргая гэдээ уухад одоо би сар гаран болж байгаа. 6 сарын 25-нд чи би яг 85 байсан. Тэгээ одоо өнөөдөр 8 сарын 12 нь тий. Тэгэхдээ чинь яг 68 хилтэй байгаа байхгүй өнөө өглөө босоо тий үцгэд. Тэгтээ энэ маш гоё эрүүлэр тураана. Одоо нөгөө нэг 100% ургамлах штэ тий шар буурцагны шар ийлцсэний эгээд нөгөө нэг ургамлах шар буурцаг шар сүүний урнаас гаргаж авсан баа штэ. Тэгээд нөгөө 16 төрлийн витамин байгаа байхгүй юу. Тэгэхэд энэ хугацаанд би 13 хил турахта тий юу яаж байгаа байхгүй юм. Нэг тэгж ядраал тий хийгээл нөгөө фитнес тэгэл хичнээ цагаар хичээлээл ажил мажлаа нөгөө хийж чадахгүй айгүйх цаг ингээд яг энд зориулсан байхгүй өглөө босоод яг уух цаавраар нь яг нөгөө нэг жоохон нөгөө нэмэлт дэглэн барайл явчихад айгүй хурдан гасч байгаа байхгүй эхний өдрүүд бол дандаа хил хилээр гассан сүүлдээ бол 500 грамм болоод одоо бол өдөрт бүр 200 грамаар хасдаг байхгүй юу. Яг өглөө бас л нэг хилээ үсгэхэд л ингээд хассан байхаар чи хүмүүс чинь улам урам ороод гоё байдаг ч лээ тий. Тэг хүмүүсийн нүдэн дээр чи бүр илтэй байх шүү тий. Энэ мэдчлэн одоо яг Фрайс компани нэрийн бүх цараа авсан бүтээгдэхүүн байнала өнөөдөр авсан тиймээс авчирлаа. Тэгэхээр таны хувьд бас өнөөдөр авчирсан бүтээгдэхүүнүүдийнхээ тэр дундаа бас хэрэглэгчд маш ихээр одоо хэрэглэдэг бүтээгдэхүүнийг бас танилцуулъя. За тэгэхээр одоо нөгөө түлхүүр бүтээгдэхүүн талаар ярьж байгаа гэж ойлгож байна тийм. Тэгэхээр манад одоо Монголын ард түмэнд 2 жилийн хугацаанд одоо танигдсан бүтээгдэхүүнүүд байна. Жишээлх юм бол энэ нүдний тусгаалга за 2 төрлийн юм нүдний тусгаалга гэж хэвчээ тийм. За тэгэхээр энэ 2 төрлийн нүдний тусгаалга мал нэг нь болохоор юм мандалагийн зургтай нөгөөх нь нүдний зургтай байгаа. Тэгэхээр энэ нүдний зургтайгаас эхлээд би тайлбарлая гэж бодож байна. Энэ нүдний зургтай болохоор ерөнхийдөө бол жоохон залуу настай хүмүүс өргөлөг 3-аас 35 насны одоо хүмүүс илүү хэрэглэх тохиромжтой. За тэгэхэд мэдээж одоо нөгөө компьютер дээр удаан ажилладаг, эсвэл одоо харааны ачаалттай ажилладаг оюутан ч байдаг юм уу, тий, гагнуурч ч байдаг юм уу. Ялангуяа гагнуурч хүмүүс бол ерөөсөй баян тусааж явах хэвээр тусаалгад байхгүй. За тэгэхэд одоо бидний ертөнцийн чинь бид нар шин гар утснаас салахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дилег сэрчж байгаа энэ тохиолдолд болохоор энэ ааврын тусаалгаа баян одоо тусааж явах шаардлагатай. Өргөлөл нэг цагч шагаад өгдөр тий утсаа. Тэгэхээр зэрэг ерөөсөө нүдээ тэр хортой долгион туянаас хамгаалах үтээ одоо тий харт тавдраар үрчлүүлэхгүй тулд л бид нэгийг хамгаалж хэрэглэж гэнэ гэсэн. Өргөлөл энэ ааврын гэдэг тусаалга нь болохоор чигшүүлт маш сайн өгдөг. Аа тий илүү хамгаалдаг. За тэгэхээр энэ хоёр тусаалга нь хойлоо адилхан үйлчлэгтэй хол ойрын хараа хойлыг одоо сайжруулдаг. За тэгэхэд хойлоо бас нэг онцлогтой ямар онцлогтой байх хэрэг зэрэг нүдний одоо энэ наагур усан бүрхүүл үүсгэж нүдийг одоо тэр хортой долгион туяа гадны одоо энэ бохирдол тий тоосон зэрэг энэ бүгдээс одоо хамгаалж идэг юм гайхамшигтай тусаалгаа. За тэгэхээр дотор орцод нь мэдээж одоо тий хүмүүс аваад одоо уншаад энэ саван дээр нэвэж учраас би энийг ярих шаардлагагүй байх гэж бодож байна. Тэгэхээр хоёр дахь тусаалга маань Прозоркс гэдэг ийм тусаалга байгаа. Мөн хол ойрын хараа сайжруулна. За тэгэхээр энэ тусаалга нь юугаар гайхамшигтай их хэрэг зөв ерөөсө болрын царилтаас урчлан сэргийлсэн. Өргөлөө болрын хагалгаанд хийж одоо хиймэл нүдтэй болохгүй тулд энэ тусаалгыг эртнээс одоо хэрэгжилж явах хэрэгтэй. За тэгэхээр энэ ялангуяа одоо 30-аас дээш нас, бараг 25-аас дээш насныхан маань одоо тийм нүдний болрын царилт хүрээ үүсэж эхэлсэн ба штэй цайраад. Тэгэхээр зэрэг энэ болрын царилтаас хамгаалах юм үйлчлэгтэй лютинтэй тусаалга байгаа. За мөн хоёрдугаар орц нь болохоор ликопин гэж орц байгаа. Энэ ликопин гэдэг орц нь болохоор хүний одоо нүдний торлог бүрхвчийг одоо хамгаалдаг, гимтгэс хамгаалдаг. За мөн нүдийг тий одоо
одоо хортой төлөвлөгөө туяа гадны зүйлээс мөн одоо хамгаалдаг. За тэгээ хамгийн гол нь одоо нөгөө өөрийнхөө нүдтэй бай гэдэг тий төрөлх нүдтэйгээ өөрийнхөө одоо нүдтэй бай гэсэн ийм чиглэлд хэрэглэж байгаа одоо болрын царилтаас урчин сэргэлсэн юм тасал байгаа. За мэдээж энд олон төрлийн үйлчлэг байгаа. Өөрөөр имчилгээний чадвар нь энэ илүү. А жишээлх юм бол одоо ингээд нүд үрэлцэх гэдэг юм уу дандаа ингээд нулимс нь гойж явдаг тий салхи хараад юм уу цас хараад нар одоо хурц нар хараад гэдэг юм ингээд нүднээс нулимс гойж явдаг энэ хүмүүс болохоор илүү одоо хэрэглэнэ. За тэгэхээр энд витамин B-ийн группийн витаминууд байж байгаа. Энийн яг гэхээр зэрэг нүдний даралтыг одоо хэвийн байлгах мөн ликопин мөн одоо нүдний даралтыг одоо хэвийн байлгах юм үрчлэг үзүүлдэг. Тэгэхээр энэ дотор орцууд нь бол маш их олон орцууд байдаг. За алоэ верагийн ханд байж байгаа жишээтэй аденозин фосфат байж байгаа жишээтэй. Тэгэхээр эдгээр нь болохоор бүгдээр дандаа өрөвслийн эслэг үрчлэг үзүүлдэг. Тэгэхээр нүдний суугийн бохирдол за тэгэхээр нүд бүрүүлзэх за хараа муудах тий хол ойрын хараа муудах гэдэг энэ болгонд хэрэглэдэг. Ялангуяа энэ прозорексийг хэрэглээд ер нь 2 3 6 сарын хугацаанд ойрын харааны одоо шилээ өргөж байгаа юм тохиолдлууд одоо нөгөө Европын орнууд гэж яриад байж тээ энэ орнуудад мөн Орос орон Оросын одоо 15 эрс бүблэгт одоо энэ үр дүнгийн маш их авсан байгаа. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн бол танигдсан бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр яг одоо бидний энэ орчинд бидний энэ нийгэмд тий утаснаас салдгүй ерөөсөл хүүхэд залуучууд хөгшин залуугаа бүгд хэрэглэж байгаа шүү дээ. Тэгэхээр нүдийн хамгаалалт хэрэгтэй байхгүй тий алга тусаачхад тэр утсаа одоо хэдий чиний ширтгэн тэр хүний сонголт болж байгаа. Ягаад гэхээр энэ хоёр тусаал хоёлаа яг нүдний наагур усан бүрхүүл үүсгэж одоо ингээм хамгаалдаг юм үрчлэгтэй. За тэгээд чихний тусаал гэж энэ коэнзим Q10-тай өргөлөл одоо чихний нөхөн төлөлтийг маш сайн явуулдаг коэнзим Q10 маань. За тэгээд мэдээж одоо бүгд одоо имийн ургамлаар хийгдсэн юм 100% натурал бүтээгдэхүүнүүд байгаа. За тэгэхээр нүдний чихний одоо дүлгэрэлтийн эхний тэ анхны шат, дунд шат, адаг шатанд одоо хэрэгжилж байгаа ийм сонсголоо сайжруулах өргөлөл дэлхийг сонсоё гэвэлсэн ийм одоо тий нэртэй урайтай ийм гоё тусаалга байгаа. Энийг бас одоо монголчууд маш сайн таньсан байгаа. Энэ нь жоохон тосон бүтээгдэхүүн ерөнхийдөө одоо ингэж хөдөлгөж хэрэгэлдэг. А чихийг маш сайн цэвэрлж өгдөг. Хулхан одоо ингэж авч чаддаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгтэл одоо энийг гурван туслыг ингэж чихэндээ хийчихэд нэг талтаа хийчихэд хазааж ингэж байж хаад тэгээ нөгөө талтаа бас мөн одоо гурыг тусааж ингэж одоо чихээ цэвэрлэх боломжтой эхний үед. А тэгээ дараа дараад болохоор өдөрт нэг юм уу хоёр удаа одоо чихнийхээ асуудлаа шалтгаалаад нэг юм уу хоёр удаа нэг туслаар чихэндээ одоо хэрэглэдэг. Хэдээс хэдэн насныхаа хэрэглэж болно? За ер нь бол 0-аас дээш насных гэж хэлж болно. Ягаад гэхээр хүн өөрөө байгалийн бүтээл шүү дээ. А тэгэхээр зэрэг байгалийнхаа бүтээгдэхүүнийг бол хүн тий төрсэн цагаас л бид нар тий усаа уудаг ч юм уу тий ингээд эхэлдэг тийм учраас энийг ямар ч одоо насны хүн хэрэглэх боломжтой гэсэн үг. Байгалах гэхээр илүү гоё юм л да. Одоо бага насны хүмүүс тэр зүгээр эцэгчүүд бид нар чинь яг юу хэрэглэхээ сайн мэддэг шүү дээ. За одоо утсыг бол тэр зүгээр яг бага насны хүмүүс түлхүү үзэж байна. Нүдний араа нуух хэр муудаж байна. Тэгэхээр энэ бага насны хүмүүс хэрэглэж болохоор энэ тусаалга бас тэн чихний зарим нэг одоо найтаг хөлтэй гэж бид нар ярьдаг шүү дээ. Тэр чинь бас айгүй хэцүү байдаг. Иймэрхүү тохиолдолд бас эмчилгээний журмаар. Тийм. Ерөнхийдөө л эмчилгээний журмаар хэрэглэнэ гэсэн үг тийм. Асуудалтай чихэнэл гэсэн үг шүү дээ тийм. За тэгэхээр энэ коэнзим Q10-тай, витамин E тийм, витамин D3-тай, омега 3, омега 6, омега 9 агуулсан ийм шингэн омега гэж одоо бас алдаршаад байна л да. Монголд болохоор шингэн омега гэж яриад байгаа. Оросод болохоор одоо Европт болохоор энийг залуу насны энергийн тос гэж байна. Залуу насны витамин одоо энергийн тос гэж ингэж нэрлэдэг. Тэгэхээр энэ коэнзим Q10 гэдэг бол бид нэр бас мэднэ л дээ. Монголчууд маш сайн мэдж байгаа. Энэ тухай одоо сүүлийн жилүүд маш их ярьж байгаа. Коэнзим Q10 гэдэг мань болохоор ерөөсөө бидний ихэнх хөвлөд үүсгэдэл одоо бид нартай хамт байсан ийм бидрийн одоо төрөлх зүйл гэсэн үг байхгүй юу? Бид нар ч одоо нэг 100 тэрүм одоо эсвэл 100 тэрүм эсвэл гэж ингэж үүсгэдэг тий. Тэр эсийн чинь ширхэг бүрд нь одоо коэнзим Q агуулдаг. Өргөлөл эсийн одоо төвд нь коэнзим Q агуулж байгаа. За тэр нь ингээд 20 нас хүртэл ингээд хүн залуу байдаг тий. 20 наснаас доош одоо ингээд тий хойш одоо хөшөлт явагдаж ингэлтдэг тий. Анхны одоо үрчлээ гарч эхэллээ гэж ингэж ярьдаг. Тэгэхээр яг тэрнтэй яг адилхан коэнзим Q 20 нас хүртэл хэвэн байдаг. 20 наснаас хойш ингээд 30 нас хүртэл 10% ч байдаг юм уу? 40 нас хүртэл 20%, 50 нас хүртэл одоо 30% гэж буурч байдаг. Тэгэхээр зэрэг тэр буураад байх юм бол яг хүн одоо нөгөө ертөнц рүү гэдэгч яана л гэсэн үг тий. Өвчлөл илүү одоо үүсч яана л гэсэн үг. За тэгэхэд коэнзим Q10 маань ялангуяа одоо зүрхэнд маш их хэрэгтэй, тархинд маш их хэрэгтэй зүйл. Яг тэгэхээр тархи зүрх маань цул одоо булчингаас бүрдсэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр коэнзим Q10 гэдэг бол ерөөсөө хүний тэн амьдралын одоо маш их утга учиртай, маш их чухал юм одоо бодис гэж үздэг. Тэгэхээр энэ коэнзим Q10-тай энэ одоо тосон бүтээгдэхүүнийг дотроос ууж хэрэглэдэг. За ялангуяа арьсны асуудалтай хүмүүс бол бас одоо тийм нэг төрөж хэрглэж болно. Тийм батгшилттай ч байдаг юм уу эсвэл одоо экзем псориазтай хүмүүс бол бас гаднаасаа одоо төрөж хэрглэх боломжтой гэсэн. Арьсыг маш гоё болгодог. Ялангуяа одоо энэ өснийхээ тийм
үсэнд маск тавьж байгаа тохиолдолд одоо тосны хооронд энэ коэнзим К10-тай одоо энэ араасны хавь тосоо хэрэгэлдэг. Тэ нэг халбыг хэрэглээд явахад тий бүх одоо витамин минералыг өгч чаддаг. Энд ерөнхийдөө голчлон витамин D3, витамин E гэж яриад байгаа боловч тэгээ витамин А, С гэдэг тэг бүх одоо витамин минералууд амин хүчлүүд бүгд агуулгдсан байдаг. За тэгэхээр энэ араасны хавь тос маань одоо их яриад байх юм бол маш их ярих юм таа л да. 7 тосны одоо бүтцтэй. За тэгэхээр хошны самрын тос, часаргын тос, за майлангын тос, нохоо хошны ясны тос, за жилийн тос, арцны тос гэдэг сагсан чонон өргөсний тос гэдэг ингээд 7 төрлийн одоо тосны бүтц гэсэн өргөлөл холимог гэсэн үг тийм. Тэгэхээр энэ 7 төрлийн одоо миний саяны дурдсан тосноодыг бүгдийг ингээд тус тус нь савлжсан зарж яадаг. Ялангуяа майлангын тос тийм, хүчний самрын тос эдрийг бол бүгдийг одоо чацрын тосыг бидний мэдж байгаа тос нь ингээд авдаг. Тэгтэл энэ маань одоо бүгд нэг савнд савлагдсан. Тэгээд одоо хям төсөр үн тийм мэдээж өөрөө үйлдвэрлэгч компани өөрийнхөө одоо өртгөр одоо хэрэглэгч төрөхийг хүсдэг тийм ээ. Тэгэхээр витамин E гэдэг маань болохоор ерөөсөө бидний одоо хамгаалагч гэсэн үг. Гаднаас одоо ингээд хавдраа ирсэн юм уу? Ян зүрийн одоо танихгүй одоо өвчний эс орж ирэхэд яг хуу витамин E л одоо ингэж тий эсрэгүүцж сөрж зогсож яадаг. За витамин D3 бид нар сайн мэдсэн шүү дээ. Дархлаа өндөржүүлдэг. За эрүүл байх боломжтой одоо тий витамин бол витамин D юм бэ. Витамин D одоо хүний бие дутагдахаар ян зүрийн одоо өвчин үүсдэг. Ялангуяа тий ясны хэлбэр алдагдаж эхэлж яадаг тий. За тий ясс хэрэгжилтэй үүсч яадаг гэд гихмичлэнгийн бид нар одоо өдөр тутмдаа хэрэглэж явах хэвээр маш чухал одоо орцоодын дагуулагддаг. Сүүлийн үед нөгөө нэг сошиал бас их яваад байна л да. Им капсулта Д витамин ямар нэг юмуд ходоод нь очиход сайн хайлтдаггүй байна гэдэг. Тэгэхээр энэ витаминий хувьд л шингэн бүтцтэй учраас бид бас 100% сайн тарах одоо ийм үйлчлэгтэй юм байна. Яг нь одоо шингэж сайцэл гэсэн үг байхгүй. Тэгээд угаасаа омега 3 гэдэг чинь ерөөсөн нэг эсийн бүрхүүл гэсэн үг шүү дээ. Эсийн хамгаалт гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ омега 3, омега 6, омега 9 агуулсан гэдэг чинь ерөөсөн хүний эрүүл байх боломжийг өгч байгаа гэсэн үг тийм. Цус шингэн байх, тийм судас цэвэр байх бүхэл энэ одоо боломжийг өгч байгаа гэсэн үг. За тэгээд уухынхаа өмнө болохоор заавал ингэж хөдөлгөж ийж тэгээд цайны жижиг хаалбаар өдөрт 3 удаа уудаг. За энэ ямар үйлчлэгтэй вэ гэхээр ерөөсөд 5 цул эргэтний илэршүүлэх. За тэгээд 5 цул эргэтний одоо давхар цэвэрлж өгч яадаг. Тэгээд үе юмч. За тэгээд одоо арьс үсгээ тэг бүхэл зүйлд одоо үйлчилж эрүүлжүүлж яадаг юм сайхан. Тийм учраас залуу насны витамин энергийн тос гэж ингэж нэрлсэн байх. Монголчууд бид чинь нөгөө 1000 сонсгоос нэг үзгээл тэгдэг шүү дээ. Тэр ч утгаараа Forest Group-ийн одоо бүтээгдэхүүн хэрэгэлсэн маш олон хэрэглэгч. Тэр дундаа өнөөдөр бас зарим бас нэгэн хэрэглэгч төмөр хөгийг авчирсан байна. Тэгээд таны хувьд хизээнээс аль бүтээгдэхүүнийг хэрэглэж ямар үр дүн гарсан бэ? Энэ татар бидэнд ярьж өгвөл. За сайн байцгаана уу? Өглөөний мэнд төргий. Тэгээд миний хувьд бол одоо энэ компани үе мөчний тос гэдэг ингээд энийг хэрэглэсэн байгаа. За энийг бол одоо танилцуулахдаа их таатай байна. Ер нь бол хүн өвдөхгүй байна гэдэг бол хүний ер нь бол ас жаргал шүү дээ тийм ээ. Тийм учраас одоо сая 2019 оноос хойш дэлхийн нийтээр одоо ковид гэдэг энэ цар тахлын хүрээнд хүн болгон эрүүл байхын чухал эрүүл байхын үндсийг маш их ойлголоо тий. Тэгээд миний хувьд бол үе мөчний өвчтэй байсан. 2009 оноос одоо гадаад амьдарч байгаа дэрхтээ үе мөчний өвчтэй болоод ирсэн. Ирээд одоо эмчилгээ хийлгээд нэг хэсэг бол 6 сарын хугацаанд одоо тухайн үедээ хондро паг ууж идэж яла. Яг бүрэн төгс идэдэггүй юм байна. Үе мөч өвдөн гэдэг бол хүний одоо хамгийн гол юм чинь яс өвдөн гэдэг чинь хамгийн амар. Тийм учраас эрүүл байна гэдэг бол өстэй миний хувьд хамгийн дээд жаргал байсан. Тэгээд маш олон бүтээгдэхүүнүүдийг ер нь хэрэглэсэн дээ. Тэгээд энэ тосонд бол гол нь одоо 21-р зуун техник технологийн 90 зуун болсон тий. Шинжилгээ ухаан хүртэл хөгжсөн. Тийм учраас одоо капсулта бүтээгдэхүүнийг одоо амаараа уугаад тэг ингээд нөгөө ийм шахмал эмийг уугаад хад хотод нь маш хүчтэй нөлөө үзүүлдэг. Тэгээд хүн тэрнээсээ болоод залхаж эхэлдэг. За тэгээд залхаж эхлээд нэг уудаг, цагаас санахаар уудаг нөгөө эмээ тэ. Тэгээд мартад санахын хооронд байжгаад нэг л мэдгээд өвчин маань газар авсан байдаг. Тийм учраас би маш олон бүтээгдэхүүнийг хэрглэж байгаа. Сүүлдээ энэ Forest Group-ийн бүтээгдэхүүн бол 4 сараас эхэлж хэрэглэсэн байгаа. Энэ яагаад надад таалагдсан гэхээр одоо нөгөө 21-р зуунд тосон хэлбрээр би шингэдэг болсон. Энэ өөрөө тосон бүтцтэй. За гол найрлага нь болохоор миний нөгөө нэг одоо шахмал эм ууж исэн хондропа глюкозамин орцсон найрлага да. Тэгээд дээрэс нь зөгийн жил орцсон.
арцны найрлагатай. Тэгвэл би энэ бүтээгдэхүүнүүд ингээд байхлаар бүх бүтээгдэхүүнд нь арц зөгийн жил орсон байна л да. Тэгээд ганцхан энийг би зөгийн жилийн орсон арцны найрлага дээрээс нь цагаан гааны ханд орсон байгаа. Цагаан гаа гэдэг чинь ер нь хүний биеийг ингээд тархлаад маш сайн сэргэж хүлчилгээтэй. Тэгээд дээрээс нь улаан чинжүнэ бас найрлагатай. Тэгэхээр энд миний хамгийн нөгөө нэг хондро паглюкозаминыг уугаад нөгөө 6 сарын хугацаанд бүтэн уугаад бүрэн төгс эдгэж чадаагүй те. Тэрийг олвол өвчнгөө маш сайн дарж намдааж гисэн. Одоо олвол би өөрөө нөгөө өвдөхгүй байгаа учраас гэр бүлэрээ одоо гэр бүлээ маань хүн өвдөнд нь яс ургацсан. Тэгээд маш их хэцүү яс урган үе нүй хоорондын шингэн дутагдна, үе мөч өвдөн нэтэр гэдэг бол хүний амьдралын одоо өвдөлт гэдэг бол үнэхээр хэцүү. Тийм учраас нөхөртөө гэр бүлэрээ хэргэлсэн. Одоо бол яг тодорхой хэмжээгээр маш худаан хугацааны туршид хэрглээд тахад бол яс хайлдаг. Үе хоорондын шингэнийг нөхөж өгдөг. Тэгээд энийг би 3 сарын хугацаанд хэрглэж байна. Хэрглэж явах хугацаанда ямар мэдрэмж одоо би өөрөө ямар мэдрэмжийг авч яана гэхээр яг өнөөдрийн хугацаанд бол энийг бүтэн 3 сарын хугацаанд хэрглэж авах хугацаанда өвдөх одоо нөгөө айхтрах өвдөх мэдрэмж надад байхгүй болсон. Гэтэ яг тухайн үед ингэж ойлгодог монголчууд маань хүмүүс маань их ихтэй нөгөө одоо ингээд нөгөө эм уугаал дөнгөж уугаал үргэлж авсан юм шиг алга болох мэдрэмжийг айгүй хүсдэг. Гэтэл одоо иймэрхүү танд ч юм уу те ямарваа нэгэн урамлын гаралтай цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүд чинь алсуураа тууштай хэрглэхэд илаарч яадаг. Тэгвэл энэ бүтээгдэхүүн маань бүтэн 3 сарын 4 сарын хугацаа буюу би 120 хоног хэрглэж байгаа. 120 хоног хэрглэхэд өвчнөөсөө ерөнхийдөө ангижирсан гэж хэлж байна. Гэтэ бол үе мөчний өвчин чинь бүр ингээд байхгүй болтгоо. Энэ тусыг хэрглээд ийм ясаа. За хоёрдугаарт нь ингээд би цайтайгаа хавсарч хэрглэсэн. За үе мөчний өвчин чинь ерөнхийдөө ингэдэг юм байна. Давсны хоримтлал байдаг нь үе хооронд давс барьчдаг. Энэ цай маань болохоор тэр давсыг хайлуулж хөдөлгөөтэй. Ер нь хүн чинь дандаа цэвэрлэгээ хийж хэвстэй мэн л да. Гэтэл бид нар цэвэрлээгүй зүгээр л нөгөө эмээ уугаал өвчнгөө намдаагаа яваад идэг байдаг бол энэ цайг үе мөчнийхээ тустай хавсарч хэрглэснээр одоо өнөөдөр ийм гоё болчихсан бас нэг өөрөө өөртөө те сэтгэл хандлан өвдөхгүй байхын жаргалыг эдлээд ингэ явж байна. Тэгээ бас энэ гоё мэдээлэлээс бусдад түгээгээд өөрийнхөө яг үр дүнд хуваалцаж байгаа юм шиг баярлаа. Энэ мэтчлэн одоо энэ уудаг цайны хувьд бол бас танай компани нэрийн бүтээгдэхүүн шүү дээ те. Тэр өнөөдөр бас олон төрлийн цайгаа авчирсан байна. За дээрэс нь яг одоо бүсгүүчүүдийг бас байлдан дагуулж байгаа цоошт хүн бүтээгдэхүүнсэн байгаа. Европын бүсгүүчүүд бол ер нь байнга хэрэгжилж байгаа. Одоо ер нь эсгүүгээр одоо эргүүлж залууж ийг сүрэтэй байгаад байгаа. Тэр шинэ бүтээгдэхүүний талаар бас танилцуулъя. За тийм. Тэгэхээр цайнуудынхаа талаар бас нэг товчхон дурдсан гэж бочих. Энд 12 төрлийн цай байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо хамгийн чухал нь болохоор бидний өөшөө өлчөд байна тийм үү? Өргөлөл одоо ковидын дараах одоо тийм нэг өөшгөө цэвэрлэх, өөшгөө эрмэлзүүлэх, дархлааж болох чиглэлд юм өөшгний инхилан гэж цай байдаг. Өдөрт энэ 30 ширхэгтэй бүх цайнууд. Тэгээд өдөрт одоо нэг ширхгийг л уудаг эмчилгээний. За ингээд 3-6 сар уужиж яг тэр өөшг одоо бронх буюу амьсгалын цагаан хоолой цэрнээсээ цэр салстаас одоо салж тэнг цэвэрлэх. За тэгээ мэдээж одоо давхар одоо өөшгөө дархлааж болох жишээтэй. За тэгээд энд одоо зүрхний цай, илгэний цай, бөөрний цай, эмгтээчүүдийн цай гэдэг тийм. Ходоодны цай, чихэр шижингийн цай гэдэг эргэтэйчүүдийн цай гэдэг энэ бүх цайнууд байж гэн. За тэгэхээр би энэ олон цаг одоо ингээд ярьж цаг аваад явах уу тийм. Энэ цайг мэдээж одоо манайхан бас одоо маш сайн мэддэг тийм. Ууж хэрглэж байгаа. За тэгэхээр манад бас одоо ийм эко аа байдаг. За энэ экоогоо бас ярихгүй байх аргагүй. Яг тэр хүний одоо шүд ирүүл байх юм бол одоо тий хадаа тоол боловсруулах хэрэгтэн цаашлаад бусад эргэтэнд хүртэл одоо ирүүл байх юм боломжтой. Тэгэхээр энэ 90.8% одоо ийм натурал уу байгаа юм. Илүү натурал, илүү одоо элит хэрэглээ тий. Одоо гэр бүлийн хэрэглээ гэсэн үг тий. 0-аас дээш насны одоо хүүхдээ шүдээ угаах амаа цэвэрлэх юм боломжтой. Ийм сайхан аа байдаг. За энд бадааны үндэс, цагаан гааны ханд. За тэгэхэд зөгийн жилийгээд ерөнхийдөө тий хүний одоо амны эрүүл ахыг бүрэн дүрэн хангах тий шүдийг одоо эрүүл байлгах юм боломж юм сайхан аа байдаг. Ерөнхийдөө монголчууд бас энийг хэрэглэж одоо заншилсан өргөлөл ерөнхийдөө одоо элит хэрэглээ болчихжээ гэсэн үг. Тэгээ энэ ар дээрээ тэмдэглэе байж байгаа шүү дээ. Тий нохон тэмдэглэе тий одоо 100% натурал бүтээгдэхүүн гэдэг нь одоо ингэж тодтогч өгдөг. За тэгээ би бас энд нэг бүтээгдэхүүний дуртай явчих гэж бочих. Энэ акслитин гэж ийм нуурын шавар байдаг. За дэлхийн улаан номонд орсон нуурын шаврыг нэг савлсан. За энэ нь болохоор экзем псориазыг эрүүлжүүлэх чиглэлээр
нэгдүгээрт, хоёрдугаарт батхтай одоо асуудалтай арьсыг эрүүлжүүлэх тийм. За ер нь арьсны ялангуяа нарны хордлогч гэдэг юм өөр одоо хоол хүнсний хордлого аваад арьсан дээр тийм харшил гарахад одоо энийг бас одоо хэрэгэлдэг. Мөн нөсөө толбос сих гэдэг тийм нүрээ одоо арьсаа чангалах энэ чиглэлд одоо маск тавьж хэрэгэлдэг юм сайхан юу байж байгаа ч тийм. Шавар тийм шавар маск гэсэн. За тэгэхээр ерөнхийдөө цайнуудын талаар би сайхан сая яриад өгчлээ тийм. Ер нь одоо болохоор гоо сайхны талаар. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн ярихаас өмнө би бас нэг юу ярьж өгье гэж бодож байна л да. Одоо манад нэг юм ягаан савлгаатай энэ урд дур байж байгаа энэ ягаан савлгаатай юм бүтээгдэхүүнүүд байгаа. Таван бүтээгдэхүүн байгаа. Зохины тостойгоо, өдөр шин тостойгоо. За тэгэхээр серумтайгаа. Тэгээ мэтлэр устайгаа. Тэгэхээр энэ таван бүтээгдэхүүн маань болохоор энэ ком болохоор ер нь ямар чиглэл гарсан их зэрэг ерөөсөө наснаасаа залуу харагдахыг хүссэн. За тэгэхээр нөгөө нүүрэндээ одоо хүмүүс чинь ингээд утсаар татаадж байх шиг тий эсвэл одоо тий нөгөө мис хүргээд ингээд байгаа шүү тий. Тэгэхээр ямар нэгэн мис хүргэж одоо янз бүрийн утас хүлгэж татаж чангааж одоо ингээдгүйгээр арьсаа байглаар нь одоо залуужуулах тий арьсаа чангалах ийм боломж өгч байгаа. Өөрөглөл мисгүйгээр залуужих ийм боломж гараад ирсэн байж тий. Одоо 2021 оны бүр лауреат тий нөгөө шилдэг бүтээгдэхүүн номинацаар одоо тодорсон ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энэ болохоор мөн одоо энэ тосноо дээр байж байгаа өдрийн тос нь нарны 30% хамгаалалттай учраас юу байгаа юм 73% натурал бус нь болохоор дандаа 98-97% натуралын бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгэхээр энийг одоо бид нэ өөрсдөө хэрэглээд эхэлсэн байна. Тэгээ монголчууд энийг мэддэг болсон байна. За тэгжэл бидний одоо шинэ бүтээгдэхүүнүүд бүр одоо ингээд дэлхий дээр тренд болох гэж байгаа бүтээгдэхүүн шүү дээ. Энэ ямар бүтээгдэхүүн их зэрэг загасны хар төрсний одоо хамттай ийм бүтээгдэхүүн гарч ирж байгаа. За тэгэхээр сав савлгаанаас ч гэсэн их гоё бүтээгдэхүүнүүд харагдаж байгаа. За тэгээ энд хийлэр байгаа өргөлөл нөгөө одоо ингээд жавж үндсэн шийдэг юм уу те арьс үрчээсэн гүний үрчлээ яаж тэн дээр ингээд өрөхөд аяндаа ингээд нөгөө толилгоод бомболгоод одоо ингээд үрчлээ харагддаг. Богино хугацаанд ч харагдах боломжтой. Одоо хийлэр шахуулаад идэх штеп. Шахаж хэрэггүй зөвхөн одоо ингээд тусаараа авч байгаа штеп. Тэгэхээр эн чинь 100% натурал бүтээгдэхүүн штеп. Яг байгалаараа залуужих боломж гарч ирж байгаа гэсэн үг. За тэгэхээр икра гэдэг бол бас их гайхамшигтай зүйл гэдэг би нэг домог ярьж байгаа л да. Одоо домог ч гэдэг юм одоо тийм эрдэмтдийн одоо ийм ажиглалт эрдэмтдийн судалгаа гэсэн үг. Нэг ийм загасны одоо цех байсан байгаа. Тэгээд загас бариа дандаа нөгөө икраг нь авдаг. За тэгээ икраг нь хар икра ингээд аваад байсан. Тэгэл тэнд ажиллаж байсан эмэгтэйчүүд ингээд нүүр нь болохоор ингээд салхинд борлоод түлэгдээд тэгээд үрчигээд одоо ингээд өнгө зүсэн алдаад бүр ингээд аимшиг болсон байсан. А тэгтэл нөгөө хоёр гар нь болохоор бүр эсрэгээр ингээд залуужаа толигоод айгүй гоё болсон байсан. Энд одоо нөгөө икраны одоо гайхамшиг байгааг эрдэмтэд олж судлаад одоо энийг судалсан байгаа. За тэгэхээр одоо сүүлийн жилүүдэд Английн хатан Ан Дианаг тий маш залуухан, маш гоё эмэгтэй гэдгийг дэлхий дахин мэдэн тий. Тэрэнд нэг нууц байсан. Тэр нь болохоор жижигхэн одоо цүнхэндээ жижигхэн савтай хар икра авч явдаг гэсэн. Тэгээд одоо нүрээ цэвэрлэх шиг унтахтай тэр хар икраг одоо төрөхөж унтдаг. Энийг нөгөө нэг Английн сэтгүүлчд нэг хэсэг одоо ингэ тий дэлхийд онцлогч байсан шүү дээ. Тэгэхээр зэрэг хар икра гэдэг маань ийм л гайхамшигтай залуужуулах эффект өндөртэй. За тэгэхээр арьсны гүний чигшлэлтийг маш сайн өгдөг. За тэгээд арьс чангалах, арьс татах үйлчлэгийг маш одоо өгч чаддаг ийм чадамжтай ийм гайхамшигтай ийм бүтээгдэхүүн гэсэн. Өөрөглөл байглаас угаасаа улаан экратай загас маш их байгаа шүү дээ. Олон байгаа. А тэгтэл нөгөө хар экра одоо гаргадаг юу болохоор загас болохоор маш цөөхөн байдаг. А тийм учраас хар экран одоо дээдсийн одоо хоол гэж үздэг, хэрэглээ гэж үздэг. Жижигхэн цайны хаалбаг экрал гэхэд те бараг $500 гэж ингэж үздэг шүү дээ. Жинхэнэ экран. А зүгээр тарил экра бол Монголын дэлгүүрүүд үздэнтэй байж байгаа шүү дээ. Зүгээр нэг зэрнийстэй те тарил экранууд. Тэгэхээр ийм гоё одоо гайхамшигтай бүтээгдэхүүнүүд орж ирж байна. За заавал одоо утас хийлгэж таталоод байх шаардлага байхгүй, мис хүргээд байх шаардлага байхгүй. Янз бүрийн одоо филтер ингээд одоо янз бүрийн шахуулж штеп. Энэ сүлдээ ямар үрдэнд хүрэхийг хэлж мэдэхгүй. Хэлж мэдэхгүй штеп. Өнөөдрийн цаг хугацаа өнөөдөртөө тий. Тэгэхээр одоо ингээд гаднаасаа байглаараа одоо арьсаа чангалах юм боломж байна гэдгийг энэ икра люкс гэсэн энэ ком бүтээгдэхүүн монголчуудад одоо тий ирж гэн энийг одоо хүлээж аваад хэрэглэж байгаагийнх нь ааз болно гэсэн үг шүү дээ тий нөгөө мис хөргөлгүйгээр залуучих юм байна. Одоо ямар ямар бүтээгдэхүүн байгаа вэ? Таны одоо жишээлбэл барьж байгаа бүтээгдэхүүн энэ барьж байгаа болохоор одоо филтер байна. За тэгэхээр адилхан одоо зохины тос байна, өдөр шиний тос байна. Угаалгын шингэн одоо савн байна. Мөн одоо юутай хар экрата бүгдөө л ерөөсөн хар төрстэй гэсэн үг байхгүй юу? Хар төрстэй. Тэгээд серум байгаа мөн.
За тэгэхэд хар сэр өмнө болохоор ийм савлгаатай байж тээ. Арай өөр тийм. Энэ болохоор нөгөө ягаан комны тийм ээ. Тэгтээ энэ болохоор хар экраны хамттай л гэсэн үг байхгүй юу? За ягаан ком юугаараа давуу гэхээр зэрэг ягаан ком маань болохоор ерөөсөө торгоны пептид, арктикийн пептид, за тэгэхэд цагаан эдл вес цэцгийн нөгөө цагаан уул цэцгийн үүдлэстэй гэсэн үг байхгүй юу? Тэгэл нөгөө гиалуроны хүчилтэй, эластин, коллаген бүгд өөрөө одоо тий савлагдсан, байгалаараа савлагдсан байгаа. Тэгтэл энэ одоо хар ком буюу энэ экран люкс болохоро нөгөө төрс маань өөрөө л тэр арсны коллагеныг үйлдвэрлэх тэр чадамжийг л өндөржүүлж яадаг, хурцсагч яадаг. Арсны эластиныг үйлдвэрлэх одоо чадамжийг л одоо хурцсагч яадаг. Өөрөглөл энэ яагаад одоо хар төрсийг энэ гоо сайганд хэрэглэх болсон юм хэрэг зэрэг хүний арсны эсийн эс яг одоо төрсний эс хоёр яг адилхан одоо чанартай шин чанартай байдаг тий одоо шинжүүдэрээ тийм учраас одоо нэг хамгийн хурдан эсийг одоо тий нэг хурдан төржүүлэх хурдан шинжлэх ийм одоо процессыг нэмэгдүүлж илүү хурдан залууж болдог. Энэ ямар гоё юм бэ? Энд одоо хідээс одоо гоо сайхны бүтээгдэхүүн чинь тдээс дэж наснаас гээд заагаад. За ер нь бол одоо нэг сая би ярьсан шүү дээ 20 нас хүртэл хүн залуу байдаг. 20-с дээш хойш насанд л одоо нэмэлтээрлээ одоо нэг мимичгийн машин буюу нэг нарийн өвчлөгийг гараад ирдэг. Энэ үеэсэл эхлээд хэрэглэх юм бол хүн яг нэг залуу байдлаа хадгалж чадна гэсэн үг. Тэгэхээр нэстэ гоё юм байна. За өөр бас шинэ бүтээгдэхүүнүүд юу ирэв? За тэгэхэд манад бас ийм юунууд байдаг зөгийн жилийн бүтээгдэхүүнүүд байдаг. За тэгэхээр гурван ийм зөгийн жилийн бүтээгдэхүүн байна. Энэ гурван зөгийн жилийн бүтээгдэхүүн болохоор янз янз бас үйлчлэгээтэй. За энэ болохоор ер нь 3-аас дээш насны хүүхдүүд хэрэглэдэг бүх бүтээгдэхүүнийг. Тэгэхээр энэ жилийн бүтээгдэхүүнүүд боловч дотроо маш их өргөн орцуудтай. За тэгэхээр энэ фиторис гэдэг энэ дандаа плюс гэсэн нэмэлт өргөлөө нөгөө ийм одоо давмгай ийм үйлчлэгээтэй бүтээгдэхүүн гэсэн үг. Энэ нь болохоор дархлаа өндөржүүлэгч гэсэн үг. Эсийн дархлаа өндөржүүлэгч, бие эсэргүүцэлтэй ажиллах одоо бүхэн биеийн дархлаа өндөржүүлж байгаа гэсэн үг. За энэ мөнгөн жилийн болохоор одоо аль хэзээ ингэдэ өрөвшсөн тий өвдсөн эсвэл одоо ингэдэ ангийн хөдөлтөн ч гэдэг юм тэр тохиолдолд ингэдэ хоёр цагийн дотор ингэдэ нэг долоож хэрглээд байдаг халбаар утгаж аваад. За ингэдэ нөгөө ангийнэг бол одоо эмчлэх боломжтой. За ангийн амжилтсан хүмүүс маш олон байна. Энийг ингэж долоож хэрглэж яг нэг ангийн хөдөлж байгаа үед нь долоож хэрглээд ширгээсэн ийм хүмүүс байгаа шүү дээ. Ерөөсөө дахиж өвдөхгүй болсон ийм хүмүүс байгаа. Тэгэхээр энэ зөвхөн ангийн биш, ерөөсөө бүхэл бие таана элгэнд байна уу, тий хотоодонд байна уу, савнд байна уу, хаана үйэнд байна тэр өрөвслийг л одоо илэршүүлж яддаг ийм жилийн юм байгаа. Мөнгөн жилийн. За энэ нь болохоор арай өөр чиглэлийн, арай одоо давмгаа үнтэй, энерги лайф гээд энергийн бүтээгдэхүүн тий одоо нөгөө гэрлэн бүрхүүл сүнслэг бийгээ тий энийг одоо бүтэн байлгах. За тэгэхэд энэ өөрөө ацилор гэдэг халуун орны харны энэ торыг агуулсан. За энэ ацилор нь болохоор нимбгнээс буюу лимоноос 34 дахин илүү витамин С-г агуулмжтай. За журжээс тий бид нар ч апельсин гэж ярьдаг шүү дээ. Апельсинаас болохоор 80 дахин илүү витамин С-г агуулмжтай ийм бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ нөгөө өвчнийг сөрөхтэй нөгөө өргөлөл нөгөө бактери вирус өвчлөлөөс хамгаалах урчин сэргийлэх талдаа илүү давамгай гэсэн үг. Хамгаалтын илүү. За тэгээ мэдээж одоо нэг ирч хүчтэй энергитэй бай. Турхан хүүхдэд гэдэг юм уу те турхан төрэг одоо тийм хүч алдсан настай хүн ч гэдэг юм уу те одоо өвдөд хэвтэж байгаа хүмүүс бол бүгдлээ энэ энерги плюсийг хэрэглэж явах хэрэгтэй байхгүй энерги лайв. Ягаад гэхээр зэрэг тэр хүн нөгөө ирч хүч маш их дутагдж байгаа шүү дээ. Ягаад гэхээр өвчин гэдэг чинь хүний хамгийн түрүүл нь ирч хүчийг аваа явуулдаг. Тийм учраас өвчтэй хүн болгоно л одоо энийг хэрэглэж ивэл те нөгөө ирч хүчээ сэлбэх боломж хурдан идэх боломж нь өгч юм гэсэн. Тэгэхээр байгалийн бүтээгдэхүүнээр ингэж гоё ирүүлжээд гоо сайхан болоод гоё харагдах. Тэгэхээр хэрэглэхээс гадна бас маш олон боломжууд байдаг гэж сонссон. Тэр боломжуудын талаараас та бидэнд танилцуулбал. За. Тэгвэл чи нэг нэг коктейлийн яг гэдэг үгс төрж байгаа юм байна. Аа одоо ингээд нэг нэг угаасаа мэдээж одоо эмгтээчүүд маань бүгд л жингийн асуудалтай ерөөдөө тий. Ер нь бол 170 80% л байгаа штэ. Тэгэхээр би бас ингээд коктейлээ нөгөө найруулж үзүүлээ. Тэгээд бас ямар хүн ууж болох уу, ямар хүн ууж болохгүй юу тий. Тэрийг нь найруулах завсраа яриа явчихдаг хөө. Тэгээд дараа нь чи. Одоо энэ нөгөө нэг коктейлээ болохоор зэрэг энэ дотор нь юм халбаг байдаг байхгүй юу? Аа. Энэ халбаг байгаа. Энэ халбагынхаа энэ талаар нь халбагынхаа талаар нь өдөрт бол нэг халбаанд халбаа. Ер нь бол ийм ээ. Эрчимтэй тургацаараа ууж байгаа хүмүүс биш үү? Тийм хүмүүс бол өглөө үлэндөө яг энэ халбааны дундуур зураас байгаа зураасаар ингээд тааруулаад хийчихнэ. Өглөө үлэндээ босонгуудаа
250 грамм хүүтэн усанд ингээд халыг хийгээд тэгээд сэгсрээд очно. Аа, эрчимтэй тэрэх хүмүүс өдөрт 2-оор уух байхгүй юу? Энэ коктейл маань 300 грамтай. Аа, тэгээд өдөрт 2-оор уухаар 10 хоног гоон. Аа, өдөрт хэрвээ 1-оор уух юм бол 20 хоног болчихдог байхгүй юу? Аа, тэгээд ерөөсөө л уухад аюул хялбархан. Маш олон битний агуулгатай учраас өглөөний бас цайг нөхөл байгаа юм биш үү? Тэгээд уурах. Өглөөсөө уурах идэж уу гэдэг. Тэгэхээр нөө уурга санахгүй өглөөний цайг бол ингээд уучих. Чи одоо энэ 45 хоногийн дотор те зүгээр л коктейл уугаад дийсэн ч яг давал саагаар нөө манайхан чи нэг турайх юм ухаараад яг тэрэндээ итгээл идэж уух муух юу ч таахгүй орчихдаг штэ. А тэгэхээр нөгөө турайх явсан айгу удаан явагдаад байдаг те. Тэгэхээр зэрэг удаан явагдаад идэг учраас жоохон дэмжээд яг болохгүй юмнуудыг хориглох хэрэгтэй байхгүй. Коктейл ууж байгаа тохиолдолд болохоор зэрэг алкогольны төрлийн юм хэрэглэхгүй байх хэвээр. А хоёрдугаар халуун ногоотой хоол тий. Тэрийг хэрэглэхгүй байх хэвээр. А ер нь бол коктейлийг хэрэглэх ёсгүй хүмүүс нь болохоор зэрэг ямар нэгэн хавдрын шинжтэй хүмүүсд бол хэрэггүй. Ягаад гэхээр нөгөө нэг бэгийн төрлийн витаминууд байгаа учраас а тэрнээс бол бусад хүмүүсд бол нэг яах юм байхгүй, хориглох юм байхгүй. Одоо хөхүүл манай хүмүүс чинь 3 сартай хөхүүл байхтай болсон байхгүй. А бас тэгээ тий 81-ээс одоо 50 солсон байгаа байхгүй. Тэгтээ миний охин болохоор зэрэг а одоо нэг яг төрчөөд бас нэг жингийн асуудалтай байдаг шүү дээ бид нар чинь тийм тэгсэн хэрнээ одоо жилийн дараа 2 жилийн дараа 3 жилийн дараа гээл ингээд нарчин гэж удах биш 3 сартай байхдаа уусан тэгэхэд нөгөө нэг нэгт идэлэн мэглэн бариаггүй явахсаар алсвраа одоо 50-с болсон 3 сар 4 сар уухад юм байгаа байхгүй юу тэгэхээр ингээд уух юм шүү за тэгээд бас дээрэс нэг цайнуудаа яаж уухыг ерөнхийдөө энэ нөгөө доор хуцаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг аваад явах ингээд нөгөө яг эрчимтэй турыг гэсэн хүмүүс бол биднээс тийм бид яг мэдээлэл аваад явчиж болно. За. За маш их баярлалаа. Энэ нэвтрүүлгийн цаг маань өндөрлөгдөж гүсэн байна. Тэгээд нэвтрүүлэг өндөрлөхөөс өмнө бүсгүйчүүдэд боломжийг хэлмээр байна. Таад мань тухай бас маш гоё аялалд явах гэж байгаа юм байна лээ. Тэгээд хэрэглээд, ирүүлжээд гоё сайхан болохоос гадна боломжуудын талаар бас та манай үзвэр танилцуулъя. Тэгээд нэвтрүүлгийг өндөрлөё. Аха. Ерөнхийдөө боломжууд болохоор зэрэг одоо бид нар нөгөө юу баа штэ илүү орлоготой амь нэмэлт орлого олохыг хүсэж байгаа тий. Хөдөө орон нутгаас ч юм уу хүмүүс бидэртэй хамтарч болно. Ямар ямар боломж байгаа гэхээр нэгдүгээр бид нар яг улсад ажиллаж байгаа юм чи нийгмийн даатгал төлөгдөж байгаа. Нийгмийн даатгал төлөгдөх. Орлогын албан татвар компани төлдөг. Нийгмийн даатгал чи бид нар яг улсад ажиллаж байгаа юм шиг 10% төлнө гэдэг чинь нөгөө нэг хүүхдээ хараал тий. Хөдөө орон нутагт ч юм уу ингээ цаг наранд барагдахгүй ажиллах боломжтой байхгүй юу? Аа дээрэс нь нөгөө нэг автосэл гэж байна, орон сууц гэж байна. Дээрэс нь аяллалын хөтөлбөр байгаа. А одоо бид нар хэд чинь одоо 22 оны 1 сараас ажилласан. Тэгэхэд одоо Монголоос 9 хүн 10 сарын 4-нд Түрк улсаар аялж байгаа юм. Түркийн Стамбул ороо тэгээ Анталиягаар аялах нь бүх зарл компаниас. Тэгэхэд чинь жил хүрээгүй хугацаанд бид нар те ингээд ийм бас боломжууд маш их байгаа. Монголоос 9 хүн явж байгаа байхгүй. Тэгэхээр дараа дараагийн аялалд ингээд маш олон хүн хамрагдах боломжтой. Аа хөрөдөө орон нутгаас одоо бидэртэй энэ доор хуцаар холбогдоод те бидэртэй хамтарч ажиллаж болно, борлуулагчилж болно те. Энэ компани бүх юм нь албан ёсоор Монголд ороод ирсэн хуулийн дагуу нийгмийн даатгал төлж гин гэдэг маань маш том боломж байхгүй юу? Аа за маш их баярлалаа. Ер нь альва зүйл бүх эзэн буцах хаягтай бахан дээр байдаг. Тэгээд одоо цаг үе сайхан болсон байна. Интернет хөгжсөн байна. Манай үзэгчд маань гэсэн одоо Price Group гээ ороод хайхад бүх мэдээлэл авах боломжтой байгаа. Тэгээд хамгийн гол нь 100% байглаас гаргаж авсан бүтээгдэхүүн хүмүүсийг ирүүлжүүлээд залуужуулаад гой сайхан болгож байгаад маш их баярлалаа. Тэгээд та бүхэндээ томоос том амжилтыг хүсье. Маш олон зүйлийг асуумаар байлаа. Гэтэл нэвтрүүлгийн цаг өндөрлөгдсөн байна. Дараа дараагийн удаа бас илүү гоё шинэ мэдээлэлтэй шинэ бүтээгдэхүүнтэй эргэж уулзцгаая. Баярлалаа. Бидэнтэй хамт байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Орсын албаны улсын Forest Group-ийн Монгол дахь салбарын одоо хамт олон маань өнөөдөр маш гоё зөвлөгөөнүүдийг өглөө өөртөөхөө бүтээгдэхүүнүүдийг танилцууллаа. Тэгээд UBS-д үзтэг өрүүлж хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. Дараагийн кофе үе цай нэвтрүүлгээр эргэж уулзъя.